За Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хорондын санхүүжилтийн хэлцээр болон Монгол улс олон улсын сэргийн босголт хөгжлийн банк хорондын зээлийн хэлцээр соёлхон батлах тухай хуулийн төслийг хэлдсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорны салдуулалтыг та бүхэндээ танилцуулъя. Улсын хурлын дарга ирэх юм гүшүүдээ. Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хорондын санхүүжилтийн хэлцээр болон Монгол улс олон улсын сэргийн босголт хөгжлийн банк хорондын зээлийн хэлцээр соёлхон батлах тухай хуулийн төслийг Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 21-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлснийг аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороо 2020 оны 4-р сарын 22-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлээгүй болно. Хуулийн төслийг банкны хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын санхүүжилтийн хэлцээр болон Монгол улс Олон улсын сэргийн босголт хөгжлийн банк хоорондын зээлийн хэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын банкны хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн уг хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал төвсөн явдал баярлалаа.